Эрхэм Улсын хурлын дарга, эрхэм гишүүдээ. Монгол улс олон улсын сэргээн босголт хөгжлийн банк хоорондын эрчим хүч 3 төслийн зээл хэлцээг Улсын хурлын эдийн засгийн байнгын ороо, төсвийн байнгын ороо, аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороодоор 2025 оны 1-р сарын 13-ны өдөр хэлэлцэн дэмжсэн бөгөөд Монгол Улсын Ерөнхий сайдын 2025 оны 7-р захирамжийг үндэслэн зээлийн хэлцээрт 2025 оны 2-р сарын 5-ны өдөр гар үсэг зураад байна. Тус төсөл нь шинэ сэргэлтийн бодлогын үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх хөгжлийн төслийн жагсаалтанд туссан бөгөөд алсын хараа 2050 Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого засгийн газрын 2024-өөс 28 оны үйл ажиллагааны хөтөлбөртөө нийцэж байгаа болно. Төслийн хүрээний одоогийн Багануур Чойр чиглэлийн цахилгаан дамжуулах агаарын шугамыг 220 кВт-ийн хоёр хэлхэхэд болгон хүчин чадлыг нэмэгдүүлж Багануур Чойр дэд станцуудыг өргөтгөснөөр бүс нутгийн өдрөөс өдөрт өсөн нэмэгдэж буй эрчим хүчний найдвартай ажиллагаа доктортой байдлыг хангах өндөр ач холбогдолтой юм аа. Олон улсын сэргээн босголт хөгжлийн банкнаас олгох 47 сая ам долларын зээлийн хугацаа 30 жил, үүнээс үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөх хугацаа 5 жил бөгөөд баталгаад overnight санхүүжилтийн хүү SOFR дээр нэмэх нь 101.44% нэмэгдэлтэй хувьсах хүүтэй болно. Олон улсын гэрээний тухай хуулийн 8.1-2 заасны дагуу эрчим хүч 3 төслийн зээлийн хэлцээр нь улсын хурлаар заавал сойрхон батлуулах олон улсын гэрээ тул зээлийн хэлцээрийг сойрхон батлах тухай хуулийн төслийг хэлэлцэн дэмжихийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.